Тэр ингээд энэ л да. Ер нь улс төргүүгээр юм ярих гэж. За би улс төргүүгээр ярих гэдгийг бол улаасаа ихнээсээ хэлж ийсэн. Элдээ улс төр хийхгээр явж байгаа. Ер нь энэ худлаа ирдэг хүн худлаа ирдгийг мэдхгүй худлаа ирдэг хара. Өөригөө нөгөө худалч гэдгийг мэдхгүй тэр худлаа ирдэг үе шит нь их гүн явсан байдгийн хэл. Эрднээсэд энэ хин болд сайд Эрдэнэт хоёр одоо яриад байна л та. Улс төргүй яри. Та нар улс төржил юм гэж. Гэхдээ та нарын яри чинь өөрсдөө улс төржилдэж шүү дээ. Өөрсдийнхөө хийсэн үйлээ хүлийн зөвшөөрч чадахгүй байж шүү. Тийм байна гэдгийгээ та нар хэлчихэд за ингээд хамтаад ажиллая гэдгийг л яриач л гэж би хэлж байна. Яагаад ингэж хэлээд байгаа юм бэ гэхээр бол та нар бүх юм нурах гэдэг юм ерөөсө бүх юм чинь болохоо байж шүү гэж ойлгоод байна. Нурдгаа нурдсан. Гүр одоо ч нурж л байна. Та нарын энэ нураасан юм чинь бид нар өргөх гээд байгаа юм дээ. Тэгээд энэ төсөл төлөвлөгөөгийн чинь шатах шинэгээр оруулж ирж болцооноохоо төвшөнд энэ засгийн газар чинь ажиллах гээд хичээгээд байгаа. Түүнээс биш та нарын яриад байгаа шиг нураагаад байгаа юм бол энд ерөөсөө байхгүй. Хоёрт нь манай нам бол нэгдмэл нам. Таван янзын одоо таван төрлийн практикаас гарч ирээд таван төрлийн юм их хурлын чуулганы танхим дотор орж ирээд хагалт чадалгүй бодлогоо унгаагаад төрөө унгаагаад намаа унгаагаад явдаг нам биш. Бид нам дотроо олон төрлийн зүйлийг ярина. Олон ургалч үзлэр ярина. А тэгэд эцсийн шийдлээ улс төр гэдэг бол эдийн засаг, эдийн засаг гэдэг бол улс төр. Энэ утгаараа бид нар эдийн засгийн бөгөөд улс төрийн тэр шийдлээ бол нам дээрэ гаргаж ирж хагаад энэ үнийг ярина. Тийм учраас манай нам эцсийн шийдлээ гаргаж ирээд чуулган дээр нэг шийдвэрээр саналаа хараалгаж. Хэрэн дээр бол санаа зовхын хэрэг байхгүй та нар. Мөрийн хөтөлбөр гэж байгаа юм. Мөрийн хөтөлбөр нэг жилийн мөрийн хөтөлбөр биш. Энэ 4 жил хэрэгжүүлнэ. Өнөөдөр та нар ерөөсө бүх юмыг айг амсгаагүй өнөөдөр шахаад энийгээ оруулаа, энийгээ гаргаа. Нэг өдрийн дотор та нарын тавьсан балгыг арилгах гэнэ байтхаа 10-р жилийн дотор чинь бүрэн илаашрахгүй. Тийм хохирол Монгол улсын эдийн засаг орсон. Энийг ард иргэд мэдж байгаа. Ард иргэдийн одоо нүрийг барьж, ард түмний амьдралыг гутааж, доромжилж, ард түмэн доош орлогж, ард түмний нэрийг бирж барьж битгий. Бүх аймгийн төвүүдэд, сумын төвүүдэд, нийслэл Улаанбаатар хотод 150 метр квадратаас дээш байранд амьдардаг хэдэн өрх байдгийг та нар судалгааг нь гаргах. Тийм өрх бараг хул шүнд бараг байхгүй аймгийн төвд. А тэр 2.5 сая төгрөгөөс дээш цалинтай хүн Монгол улсад сумын төв аймагуудад хэд байдгийг тэрийг та нар асуу. Бид нар өнөөдөр бас зохистой харьцаа, эдийн засгийн зохистой харьцаа руу орох гэж зүв бодлого явуулах гэж зорж байгаа мань бол энэ. Энэ үнийг та нар бас сайн ойлгоорой. Ер нь бол сайн бүхнийг одоо бид нар хийж эхлүүлсэн гэж ярьж байгаа. Би ганцхан жишээ хэле. Монгол улсын хөгжлийн банк эртүүд Эрдэнэ ярилцлага өгсөн мэлээ. Хөгжлийн банк дээр 580 сая долларыг танаа нам зарсан уу гэсэн чинь өгөө бүгдийн зараа дууссан байсан гэж ярьлаа гэсэн мэйл. Нэг ширхэг цент зарлагуугаар 580 сая долларыг хөгжлийн банк дээр бид нар үлдээж орхисон. Дараачид 1.5 тэрбум долларын Чингис бонд боссон, Самура бонд боссон. Өнөөдөр та нар мэдээлэл авъя гэвэл хөгжлийн банк дээр даралтынхаа ямыг бууж гад очиж асуугаарай. Ухаалтад унчив. Юу үлдсэн байна гэдгийг. Энэ эдийн засаг чинь ингэж оронгороо иргэсэн. Энэ бүхнийг засах гэж өнөөдөр бол энэ засгийн газар алиагаа алдж байна гэдгийг би бас хэлхийг хүсэж байна. Засгийн газрынхаа хатуу бодлого оруулж ирсэн. Үнэн. Бас боломжгүй зүйлүүд ч оруулж ирсэн. Энэ бүхнийг бид нар бас чадах чинээгээр засах гэж оролцсон. Засгийн оруулж ирсэн бодлогыг бид нар бас магадгүй оруулж ирсэн бодлогыг бид нар сөрж улам муутгсан ч гэж магадгүй. Тэгвэл бид нар бол сонгуулиас сонгуулийн хооронд та нар яриад байгаа шиг амьдрмааргүй байна. Өнөөдөр эн чинь болохоо байла та нар орон нутгийн сонгуульд ялагдана гэж ойлоод байвал бид тэгж орон нутгийн сонгуулиар бодож бас улсынхаа ирээдүйг энэ эдийн засгийн энэ хямрал энэ юм чинь цаашдаа удаан үргэлжлэхийг бид нар хүсмээргүй. Богино хугацаанд чуурхай арга хэмжээ аваад энэ эдийн засгийн хямралаа богино хугацаанд засаж залруулмаар байна. Ингийн тулд хатуу өгөөд гашуун ч гэсэн чанга бодлого явуулмаар байна. Иннээс чанга бодлого явуулмаар байна. Магадгүй бид нар он гараад тодорхой төвшөнд ахад тодтол хийж магадгүй 17-ны төсөвч гэсэн энэс чанга төсөв орж иж магадгүй. Энэ үхэн дээр бид нар анхаарлаа хандуулж ухаанаа бодлоо уралдуулж ажиллах ёстой. Та нарын сайн гэсэн бүхнийг бид нар нааш нь төсөв рүүгээ дарах гэж байна. Ямар ч хуйлгүйгээр нэг их найд орчим төгрөгийг зарсан шин төсөв рүү оруулж ирээд ямар нэг хил амгуугаар барагдуулаад алгуулъя гэж байгаа. Гэтэл та нар эсэргээр ярьж шít. Гасан сүгэ нэг шүлэг байдаг шít. Бурхан чиний сайн гэсэн бүхний шин би хийлээ. Хаа ван тэр сайхан юм чинь. Эцэст нь бурхан чамд хэлгэнийг зөвлөгөө байна. Бурхан чи бити хуцаа гэж. Яг тэрнтэй айлах энэ засгийн газрын чинь бол үннээ хэлэхэд аргаа барахта гарцаагүй болоод яг өөрсдөхөө ирж исэн эсрэг шаху ийм төслийг оруулж ирж байгаа маа. Тийм учраас бид нэнийг дэмжиж гаргаж өгөөд тэр бодлогын зүв болох хэрэгтэй юм. Ингэж яж энэ эдийн засгаас бид энэ хямралаас богино хугацаанд гарна.
За гишүүд хэлсэж байгаа асуудалтай холбогдож бүгд хэлж дууслаа.